Залуу зохион бүтээгч нэвтрүүлэг 2 дугаар шатныхаа шалгуулалтаар үргэлжилсээр байна. Одоо бид эрхэм үзэгч та бүхэндээ ямар байгууллагын тусламжтайгаар энэхүү нэвтрүүлэг маань та бүхэнд хүрж байгааг урьдъя. Манай нэвтрүүлгийн ерөнхий ивент гэгч Newcom Group түүний нэгдэлдэх Mobico, Mobinet, EasyNet, Clean Energy компаниуд түүнээс гадна Монгол базаалт компани Unima төслөөрөө манай залуу зохион бүтээгч нэвтрүүлгийг ивентгэн оролцож байгаа юм. Зохион бүтээгчдийн аяллаа хөтөж нүүж үйлчин турс компани түүнээс гадна Enterprise Coca-Cola залуу зохион бүтээгчдийг ивентгэн оролцуулж Монгол орны ирээдүйн хөгжилд их хувь нэмэр оруулж байгаа юм аа. Ерөнхий ивент итгэгч шинэ бүтээл шилдэг санаа шийдлийг дэмжин хөгжүүлэгч Newcom Group. Залуу зохион бүтээгч нэвтрүүлгийн 2 дугаар шатны шалгуулалт үргэлжлэж байгаа та бүхэндээ дахин дуулахад таатай байна. Тэгэхээр өнөөдөр Монгол нэгэн хэрэглээ болох Монгол нэгэн шинэ бүтээл гарах санааг танилцуулахаар зохион бүтээгч Сод Баяр. За, сайн байна уу? Бүтээл амжилттай юу? амжилттай. За, чиний бүтээлийг бас хүлээсэн хүмүүс нэлээдгүй байгаа. Нэлээдгүй гэдэг нь олон хүмүүс хүлээсэн гэсэн үг. Ягаад гэвэл цэнгэрлэгцээр чиний бүтээл гарснаас хойш за энэ бүтээл хийгдэх юм бол ингэн хийгдвэл ийм хүмүүс сонирхох хэмжлэн ийм ярианы сэдв өрнөсөн л дөө. Тэгэхээр одоо чиний бүтээл цаашаа хөгжөөд чамаас одоо энэ бүтээлийг асуух, сургалах хүмүүсийн тоо нэмэгдэхгүй үгүй юу гэдэг чиний бүтээл 100% хийгдсэн үгүй юу гэдэг шалтгаална л да. Тэгэхээр эхлээд оршил хэлэх үү? Эсвэл шууд бүтээлтэй танилцуулахад орох уу? Шууд бүтээлтэй. За бүтээлийн танилцуулга. Чиргүүл юмнууд 100% бэлэн болцсон байгаа. Тэгээ нэмэлт юмнууд хийгднэх эндээс нэг жоон санаа тэр нэг зөвлөгөөнүүд нэгдүгээр шатанда би авч харсан байна. Тэр жоон хувийн шалтгаанслаад яг гүйцэд хийж амжаагүй. Чиргүүл бол өөрийн хувьд бол яг 100% бэлэн болцсон байна. За нэгдүгээр шатанд чи бол чиргүүлийг дотор талаас нь зургийг харуулж байсан тийм ээ? Тий, дотор талаас нь харуулсан. Одоо ингээд чиргүүлийг сөөлүүлсэн тохиолдолд одоо дуу тэгээ дээрээс нь бас одоо дууд усгаарлах, завсраар нь одоо хөөс чигжээд хөдөлгөөн барих гэх мэтчлэн маш олон зүйлүүд нэгдүгээр шатанд яригдж байсан санагдаж байна л да. Энэ чиргүүлийг хийгээд бол яг хөрөнгө мөнгөний тал дээр жоохон өндөрлөлттэй байгаа л да. Тэгээд нэг яг бүгдийг ингэ явж битүүлсэн болохоо би нэг хөөсөө шахаж чадаагүй явж. Одоо энэ доор их хөгддөг газын билетик хийгдэж байгаа. Суурлаж бол би яг амжаагүй явж байгаа ажилтаа бол. Яг энэ доор нөгөө тал дээр нь угаалтар. Цаатаас их хөгдөж гарч ирдэг угаалтар. Хоёр. Хийдэж байгаа да. За. Тэгээ дотроо нэг их хөгддөг ортой. Төрөнд нь бол нөгөө нэгдүгээр шатн дээр бол ор байгаагүй шүү дээ. Тэр ор газын билетик хоёр. Угаалтартаа нэг хөгдөж байгаа. Зөвхөн одоо энэ машинд ширхэг зориулагдсан юм эсвэл жижиг нөгөө пад трактор тэр ширж болох уу? Болно л доо. Тэгэхээр нэг юм асуух гээд байна л да. Энэ тоормцны асуудлыг яаж шийдэх вэ? Тоормцны асуудлыг энэ дэр жоохон шийдэж чадахгүй л байна л да. Одоо хөдөө гадаа бол авч явахад бол уул даваа нэлээхэд биш те. Дөөрөөс нь жоохон хүнд ширгүүлж ирэхэд түрддэг штэ. Тэгээд тэрэн дээр харна. Анхаарах хэрэгтэй. Хоёр төл гэрэл дохионуудыг холбосон юм уу? Гэрэл байгаад ш дохио тоормцны гэрэл. Гэрэл дохионууд нь холбогдсон байгаа юм. Ерөөсөө одоо ийм машинд би болохоор бас бодсон л да. Аялал гэхээсээ илүү уяачтай илүү төхөм юм болов гэж бодсоод энэ жиргүүлэг бол одоо яг ийм машин дээр бол одоо урд нь морь нэгээс юм уу хоёр морь ачаад явхад яг тохиромжтой болчиход байгаа байхгүй. Тэгээд дохио юу хоёр подоор хоёр нь хоёул яг энэ машинаасаа хоёул гарч байгаа. Өөрөө дохион дээр авчаал холбочих. Содоороо. Би нэг юм ерөөс ойлгохгүй байна л да. Чи энэ явж байгаа бичлэг хийж чадсан юм байж. Дотор зургийг яагаад авч чадахгүй юм? Тэрээс ойлгохгүй. Хаалганы онгойлголоо бичлэг хийлээ эсвэл зураг дарлаа тэгээ. Энэ нэг юм нөгөө нэг дотор талыг нь зурагт мөрөгт DVD дээр нь байхгүй. Тэгээ дотор юу ч байхгүй юм уу? Гэхдээ аваа хийцэн гадаа тавьсан болохоор аваа хийцэн л байна л да. Тэг өнөөдөр очиж би нэг ондоо газар. Тэр нь хоосон амбарл юм байна тийм үү? Одоо зүгээр гадна талын нь ингэж хэлээ. Гэхдээ нэгдүгээр шатны чинь ийм л юм байсан шүү дээ зураг тийм үстэй. Тий. Тэрнийхэд яг нэгдүгээр шатнаас хойш нэмэгдсэн юм нь яг юу байгаа вэ? Тэрнийх нь ядаж зургийг авчиж болоогүй юм. Амтсангүй. Нэгдүгээр шатн дээр бол би нэлээд дэмжижээс тийм ээ. Батгыг шүүгч ариун болж шүүгч бид дуурал энийг өөр нүдээр харж ирсэн л да бид дуурал. Юу вэ гэхээр бүр Монгол брендийн бүр ингэ зөөврийн юм жижиг хэмжээний юм гэрх юм аа тийм тийм төвшөнд нь биднээс хараад өвөлдөө бас энийг аваа явахад дулаалга метраад ингэж хийх боломжтой гэдүүл ярилцаад нилээх тэрэн дээр
санаа тавьжсэн л да. Тэгэхээр одоо чиний бүтээл чинь бол зүгээр нэг юм машины ардаас чирдэг чиргүүлээс ер нь ялгах юм өрөөс алга. Энэ ном алга те. Нэг амортизатор баг шиг байна те. Тэгээ хоёр тэнхлийн шууд үл хамаарах биш шууд хамаарах тактиктэй болоод явцсан шүү дээ те. Тийм үү. Тэгээд ерөөсөө энэ хоёр дугуйтай болчих. Бараг морин тэрэг гэсэн үг шүү дээ. Нэг хэлээд бол. Тийм үү. Тэг өөр тэрнээ сайжрах юм юу вэ? Одоо тэрнээ сайжруулахын тулд чи одоо ая тухтай энэ одоо ажиллах хэрэгтэй шин чи зүгээр нэг юу ачиж явах гээд байна. Чи зүгээр түлээ нүр зөөх гээд байгаа юм уу эсвэл хүн дотор нь бас тав тухтай байдлаа хангаад ингэ явж явах хэрэгтэй юм а тийм ээ. Тий. Тэгэхээр чи одоо энэ дээр өшөө анхаарах хэрэгтэй шүү дээ. Нэгдүгээр шатан дээр ерөөсөө яг тиймэрхүү зүйлүүдийг ярилцаад биднээс тэнцүүлсэн. Тэгсэн одоо яг хിവэр л хийж шүү дээ. Доторт нь бүр байхгүй. Нэгдүгээр шатан дээр яг доторт нь юм хийх боломжтой дээрээ ярьжсэн боловч одоо тэр зүуд нь алга байна, хоёр дугуйтай. Би чамд хэлсэн те манай сургууль дээр одоо морь зөөдөг бүр 4 дугуйтай иймэрхүү тэрэгцрүүд бол байгаа. Тэндээс авах санаа оноо магадгүй байгаа. Манай тэр морь зөөдөг тэрэгцэр бол чинийхээ бодвол бүр номтой. Тэг амарчин бүрштэй л байна. Тэг татвархтай шаралтаа сонгосон татвархтай. Би нэг амортизатор л ах шиг шүү дээ. Ууг нь боломж байж тээ чамд одоо чи одоо өөрөө иймэрхүү төрлийн юм хийдэг гэж хэлсэн. Тэ? Тэгэхээр одоо ирээ одоо шүүгчдээс өгж байгаа зөвлөгөө бол одоо чиний бүтээлийг сайжруулахын тулд хэлж байгаа зөвлөгөө. За бас шүүмж гэж ойлгоорой. За тэгэхээр нэгдүгээр шатнаас хоёрдугаар шатанд өөрчлөгдсөн зүйлүүд за бас өөрчлөлийг гисэн тэр тавьсан шаардлагууд за бүр их энгийнээр хэлэх юм бол бидний хүсэж үлээсэн зүйл арай хараахан болж чадсангүй тийм ээ. Одоо ерөнхий шүүгчид ямар санаа бодолтой байгааг сонсъё. За шууд үнэлт хийж амжаагүй нүү юу ч харагдахгүй. Хоёр улаан гэрэл. За наа чи яг манай үзэгчнэрийн хувьд бол нэлээд дэмжигдсэн бүтээл. Манай шүүгчнэр ч дөрөв choice маш хэллээ шүү дээ. Тэгэхээр амждаг завтай болохоор дараа жил гүйцэж хийгээрэй. За юу гэдэг үүднээс. За сод уяраа. Бүтээлээ заавал дуусгаарай. Эргэж бидэнтэй холбогдоорой. За амжилт хүсье. За сод баяр маань бүтээлээ танилцуулаад гараад ирлээ. Яасан бэ? Тэнцэнгүй. Яагаад? Нэг хийх юмнуудыг хийж амжаагүй. Надад заавалцсангүй. Хийх юмхээр заавалцсан байдаг. Дотоо орж ирлээ л дээ. Нөгөө ярьсан юмудаа хийж яг гүйсэж чадсангүй л дээ. Тэргээрээ. Ерөөсөө л нэгдүгээр шатанд ямар зүйл танилцуулсан яг тэр хэвээрээ орсон уу? Тий, миний хол эндээс бүр орхоос өмнө хийгдсэн байсан мэт л дээ. Яг хоёрдугаар шатанд орж ирэхдээ би юм нэмнэ гэж ярьсан. Тэр мэрийг л хийж чадсангүй. Шүүгчид тэгээд шүмжилттэй хамтраас гадна өөр юу хэлв? Уг нь нэлээд хүлээжсэн бүтээл гэж байна л да. Нэлээд харж гайгүй юмэр болоо гэж хүлээжсэн л гэдэг. Тэгээд бас шүүгчдийн итгэлийг алдчихлаа тийм. Харин тэглээ. Одоо тэгээд цаашдаа мэдээж энийг цаг хугацааны туршид бол хүжүүлээд явна шүү дээ тий. Одоо дараагийнх нь чиргүүлэл арай өөрөөр гарна. Тэгээ бас нэг том юм гарна. Ер нь энэ жилдээ багтааж гарах санаатай. Манай үзэгчид бол бас чамааг ингээд за нэг бүтээл нь тэнцээгүйгээд бас орхихгүй шүү дээ. Үзэгчид бол бас их хүлээлттэй байх болно. Хичнээн тэнцээгүйж гисэн нэгэн хийгдсэн бүтээлийг цаашаа дахиад яаж хөгжүүлэх бол гэдгийг харсаар авах болно да, хүлээсээр авах болно. Тий. Би бас бодлоо бол юм цааш юм хийгээл яваад байгаа. Тэгэхээр энэ нэвтрүүлэгт оролцохыг би ерөөсө бодоогүй. Яг энэ жил нэг нас цаасан байсан болохоор нь орсон. 28-аас хүртэл. Одоо тэгээ хэдтэй. 29 сурж байна. Энэ жил он гараад 29 сурж. Тэгэд дараа жил орооч өгөөч. Гэхдээ тэр нь хамаагүй. Би өөрөө хийх юм хийгээл явна. Тэгэхээр энэ жилдээ багтанд их Монголд байхгүй юм хийгдэнэ. Ер нь байхгүй юм хийгдэнэ. За. Сайхан бүтээлийг чи хүлээгээ суужий. Амжилт хүсье. За баярлалаа. Ерөнхий ивент итгэгч шинэ бүтээл шилдэг санаа шийдлийг дэмжин хөгжүүлэгч Newcom Group. Залууцгон бүтээгч олон улсын уралдаан үргэлжилсээр байна. Та бүхэнд дахин сануулъя. Манай 2 дугаар шатны шалгуулалт та бүхэнд цэнгэрлэгцээр хүрч байгаамаа. Бид яг одоо энэ цагаан ширээн дээр үзэгч та бүхэндээ Оросын холбооны улсын Бурят улсаас оролцож байгаа Николай Соковиковын бүтээлийг танилцуулахаар бэлдсэн байгаа. Николай тайзны урьж байна. Зохион бүтээгч Николай. Энэ халуун алга таш чам зориулж байгаа шүү. Бид юуг авчирсан бэлээ? Энэ бол NPK-гийн бүрдэл. Энэ юунд хэрэгтэй вэ? Хинт зориулж юуныг зохиосон юм бол? Миний бүтээлийг сурагчид физикийн хичээл болон физикийн лабораторийн ажил гүйцэтгэхэд мөн технологийн хичээл дээр ашиглана. Бүтээлээ тайлбарлахаас өмнө оршид үг бий юу? Шууд тайлбарлая доо. Тайлбарлаж байх зур би үүнийг шүүгчдэд дамжуулчих уу? Энэ юу вэ?
Энэ иж бүрдлийн лабораторийн дадлагын ажлын даалгаврууд юм. Ойлголоо, тайлбараа эхлэе. Харин би үнийг шүүгчдэд үзүүлье. Бүтээлд юу нэмсэн бэ? Өмнөх шатнаас хойш шүүгчдийн зөвлөснөөр би иж бүрдлээ бусад өөр схемтэй нийцүүлсэн. Соронзон асаагч болон соронзон ирлээ нэмсэн. Энэ схемийг нэмсэн гэж хэлж болно. Энэ схемүүдийг чи ямар өртгөөр босгосон бол? Энэ бүгдийг үнгүй босгосон. Ахуйн хуучин ажилтгүй цахилгаан төхөөрөмжөөс салган авч болно. Ийм иж бүрдэл босгож болно. Радио электроникоор анхлан хичээлэгсдэд ажиллаж сурахад их хялбар. Тэр хавцсанд нийт хийж болох ажлуудын жагсаалт байгаа. Тэгээд хэрхэн ажиллах вүлээ? Бүрдэлд маш олон схем багтсан болохоор схемүүдийг шатараалан угсарснаар сурч мэдэх боломжтой. Онцлог нь их хялбар шийдэлт байгаа юм. Гагнаж ямар нэгэн илүү үйлдэл хийж цаг алдах хэрэггүй. Бүх зүйлийг их хялбархан ойлгомжтой хийсэн. Холболтуудаа бүршний тусламжаар хийн. Схемээ угсарлаа, шалгалаа, тэгээд л эргүүлээ салгаж болно. Коля, би сургууль сурж байхдаа засрашгүй муу сурлахтан байсан л да. Тийм болохоор би чиний төхөөрөмжийг туршиж байгаад эвдч хэрэгсэл байж болох уу? Сайн мэдэхгүй нь яг уу эвдрэх хэрэгсэл байгаа л да. Гэхдээ ахуйн эвдэрхий цахилгаан бараа олон байдаг болохоор ийм сургалтын төхөөрөмжийг ч ихээр үйлдвэрлэх боломжтой байх. Ийм нэг иж бүрдлийн үн өртөх нь хэд байх вэ? Гитинаксын хавтангал худалдаж авсан бусад бүх деталь үнэгүй. 3 дахь шат гэхэд бүтээл маань бүтээгдэхүүн болсон байх шаардлагатай. Харин хэрэглэгчид маань манай үзэсгэлэнгийн үеэр чиний бүтээлийг хэрэглэж туршиж үзэх болно л да. Чиний бүтээлийг үзэгчид худалдаж авах санал тавьбал чи хэдээр үнэлэх вэ? Би энэ тооцоог тэр хавцанд хавсаргасан байгаа л да. Ойролцоогоор нэг иж бүрдэл 1000 рубль орчим үнэлэгдэх баг. Монгол мөнгөөр 40,000 орчим гэсэн үг үү те? Ерөнхий боловсролын сургуулийн сурагчдад зориулсан одоо сургалтын стенд бүтээл шүүгчдэд танилцуулагдана. За энэ бүтээл санаагаар бол одоо 10 жилийн хүүхдүүд физик электроникийн хичээл дээр бол одоо давтлага за тэгээд ерөнхий электроникийн ойлголттой болох бүрэн боломжтой. Энэ бүтээлийг хийхэд чи ямар хугацаа зарцуулсан бэ? Хагас жил орчим л ажилласан юм уу? Эхлээд санаагаа олсон. Дараа нь энэ иж бүрдлийн ерөнхий загвараа гаргаад иж бүрдлээ угсрах ажлаа эхэлсэн дээ. За шүүгчд үзээд ерөнхий боловсролын сургуульд үнэхээр хэрэгтэй байна уу гэдгийг дотроо ярилцж тунгаана. За тэгээд эдгээр одоо наборыг хэрэглэснээр хүүхдүүд электроникийн одоо анхан шатны болон бүрэн мэдлэгтэй болох уугүй гэдгийг бас шүүгчд хоорондоо энэ хугацаанд ярилцах байх. Энэ иж бүрдэл багтах деталуудын жигсаалт уу? Энэ бүрш ямар хэрэгтэй юм бэ? Авцалтахад уу? Тийм ээ, холбохдоо бүрш ашиглаж байгаа юм. Шүүгчдэд чиний бүрштэй санаач нэг таалагдж байгаа бол та их хялбаршуулсан зөв шийдэл болж гин. Намайг сургууль сурч байхад эхлээд цахилгааны утсаа ороогоод дараа нь тэрнийгээ боодог байсан. Тэр бүрдэлд соронз байгаа. Тэгэхээр бүрш ашиглагдж байгаа схемтэй ажиллахдаа жирийн цаасны хавчаарыг шалзалсан цахилгааны утсанд гагнаж бэхлээд бүрш ашиглалгүй шууд соронзонд наах боломжтой болно. За тэгэхээр манай далд зөвхөн бүтээгч 2013-т бас ерөнхий боловсролын сургуулийн одоо техникийн хичээлтэй холбоотой нэг санаа бүтээл орж ирсэн нь бол Аз далайгийн бүтээл говалтаагаас оролцсон. За хоёр дахь бүтээл санаа бол Николайгийн хийсэн одоо энэ 10 жилийн электроникийн хичээлийн энэ стенд бас дараагийн бас гарын авлага болж байгаа юм. За ингээд Гамбат шүүгчээс асуулт, Хөрлөө шүүгчээс асуулт. За энэ бүтээлээ үзлээ энэ олон янзын стендүүд байдаг. Гэхдээ энэ дотор ганц анх юмаа хооронд яаж холбох юм бэ гэдэг сонирн байсан чинь бүршээр татж байгаад ингээ холбогдох юм байна тийм. Тэгээ ийм юм бол би одоо анх удаагаар үзэж байна. Тэгэхээр энэ нэг шинэлэг их зүгээр санагдлаа. Тэгээ бус байдаг юмнууд нь бол яг хуу стандарт схемүүд байгаа шүү дээ. Анхын шатны. Тэднээс байгаа болохоор энэ яг хүүхд хэрэглэх боломжтой юм. Нөгөө талаас энэ бүршнүүд нь жоох ойрхон байгаад байна л зарим нь. Тэгээ эднээс нөгөө хоорондоо контактлж магадгүй юм байна. Тэгэхээр энэ хооронд нь тусгаарлагч юм уу жоохон зайтай байх хэрэгтэй юм шиг. Энд нөгөө гол тэжээлийн үүсгүүр буюу батарей талаар бол ямар нэгэн тийм материал байхгүй байгаа даа нэг. Цахилгааны их үүсвэрийн хувьд жирийн зай хураагуур хэрглэж болохоос гадна шууд цахилгаанд холбож болох байх. За тэгэхээр электроникийн хоёр багшаас санал асууя.
хэрвээ 10 жилийн хүүхдүүдэд ийм одоо бүтээлээр сургалтын хөтөлбөрт нь оруулж өгөх юм бол та хоёр дэмжих үү? Дэмжиж байгаа бол гараа өргөе. За гараа өргөе. Өндөр өргөе. Гамбат өгшөө. За. Бүтээгч залуусыг дэмжигч, үндэсний шилдэг үйлдвэрлэгч Монгол Базальт компани. За тэгэхээр надад ерөнхий шүүгчээс асуух асуулт байна л да. Манай ерөнхий боловсролын сургуулиудын дунд одоо 10 жилийн хөтөлбөрт электроникийн хичээлүүд хэр орхигдсон байдгийн болоо, электроникийн хичээлийн мэдлэг суур өгөх зүйлүүд хэр ордгийн болоо. Ер нь бол бусад гадны улс орнуудад бол электроникийн хичээлүүдийг бас шатлсан хэлбэрээр явагддаг байж тарах байх. Ер нь электроникийн хичээл манай Монгол улс түүхэнд 1986 оноос 88 оны хооронд нэг сурах хүч гарсан байдгийг. Тэр сурах хүч нь болох тэр физикийн хичээл дээр сурах хүч байгаа. Яг ийм одоо энэ MP 4041 Орсын KT 315 гэдэг ийм транзисторууд дээр хийсэн ийм дасгал мультивибраторууд ажлууд бий. Тэрний сурах хүч байдгийг. Тэр бол үндсэндээ 1-2 жил хэрэгжил үндсэндээ байхгүй болсон ажил. Одоо бол тэр талаар бол одоо өстой нэр үнэхээр хайгаад ч ямар ч мэдээлэл байхгүй. Хичээлийн юунууд бол байхгүй шүү дээ, үндсэндээ орхигдсон. Физикийн хичээлийн хөтөлбөрт бол нэг жоохон транзистор гэж юу, диод гэж юу бас ийм электрон хэлхээний хичээл бол огт байхгүй. Тэгэхээр 10 жилийн хүүхдүүд бол их сургуульд орохдоо бол одоо электроникийн огт мэдлэггүйгээр орж байна гэсэн үг үү? Тийм шүү дээ. Ер нь бол яг хэлхээний электрон хэлхээний бол мэдлэг баг та. За яг электрон хэлхээ гэдэг талаас бол байхгүй гэсэн үг шүү дээ. Зүгээр 10 жилийн хүүхд хийхгүй. Зүгээр ийм сургалтын стенд гэх юм бол одоо нэгдүгээр шатнд бидний хэлж байсан. Яг энэ стандартын дагуу янз бүрийн стенд бий. Энэс маш их гоёор хийсэн стендүүдээ олон стендүүд бол бий. Хийгдэг ажлууд нь бол хэвчлэн бол стандарт болцсон байдаг байхгүй. Өөрөөр хэлбэл яг суур юмнууд өгдөг учраас стандарт хэмнэл байдаг учраас стандарт адилхан гэсэн. Яг энэ хэрэглэгдэж байгаа деталууд бол одоо Монголд бол олдохоос өнгөрсөн. Хуучны нэг юмнуудаас ухвал юмнууд бол байгаа. Зүгээр энэ шинэлэг юм бол тэрөөсө бүршил байгаа. Энэ иж бүрдэл маань K155 серийн K153, LA3, LA7 мөн TM2 микросхемтэй дадлаг туршлагатай хүмүүст радио электроник сонирхогчдод зориулагдсан юм. Тоон электроник руу шилжиж байна гэсэн үг л дээ. Тооцоолон бодох техник, автоматик гэх мэтээр аналог болон тоон схемүүд болон хүндэрч байна гэсэн үг. За болдотор шүгчээ. 10 жилийн сургуулиудад ерөнхий боловсролын сургуулиудад сургалтууд явуулахдаа электроникийн сургалт зайлшгүй явуулах хэрэгтэй юу? За бас сонгосон хэлбэрээр явуулах хэрэгтэйгүй юу? Энэ бүтээл хэрэгтэй юу гэдэг тал дээр та өөрийнхөө үнэлт өгүүлтийг өгөөч. Мэдээж хэрэгтэй гэж бид нэгдүгээр шатнаас нь дэмжсэн. Гэхдээ энэ удаа би яг саналаа хэлэх чадвар ингээд нэл ерөнхийдөө шүүгч нартай давтагдахгүйгээр хэлэхэд нэгдүгээр шатнд энэ бүтээл мөр яг иймэрхүү хэлбэртэй орж ирсэн. Миний хүлээлт бол энийг өшөө жоохон төрүүлжүүлээд одоо л яг ингэ чинь хооронд нь яг одоо чинь суралж байгаа хүүхд бариад ажиллахад их төвхтэй гаш утаснуудыг хооронд нь холболтой хэсэг юмуд байгаа шүү дээ. Тэрийг өшөө жоохон хэлбэрч төрүүлжүүлэх байх гэж тийм хүлээлттэй байсан л да. Тийм учраас хэрвээ энэ бүтээл тэнцлээ гэж бодсон тохиолдолд 3 дугаар шатанд ямар өөрчлөлтүүд хийгдэх вэ? Нин түрүүнд би дадлагын болон лабораторийн ажлуудын шинэ схемүүдээр баяжуулна. Түүнээс гадна эдгээр ажлыг гүйцэтгэхэд шаардлагатай нэмэлт төхөөрөмжүүдийг суулгаж өгөх бодолтой байгаа. Хэрэглээ тал дээр нь ямар нэгэн одоо чи юу гэдгийг схем платтай болно гэдэг юм уу те? Аль эсвэл тэр юунуудын холболттой хэсгүүдийг өшөө суурьтай болгоно гэдэг талаас юм байх уу? Бэхлэгээ. Энд чинь бол ерөөсөө ширээн дээр тавьсан байж байгаад ингэ задгаа байх гэдэг шүү дээ. Магадгүй хоёр холбосон юмнуудыг хооронд нь холжих гээд байгаа тийм юмнууд байгаа даа шүү дээ. Их задгаа байна. Хайрцагын дотор юмнууд нь ширэлцсэн, утаснууд нь хоорондоо ширэлцгээр орооцолчих гээд байгаа зү тэ. Я добавлю эти соединения. Би таны хэлсэн алдаа дутагдлыг дараачийн шатанда засаж ирнэ. Зүгээр яхаа одоо би дөрөв хэлсэн шүү дээ. Манай сургалтанд байдгүй. Зүгээр яхаа бид нар бол нэг 10 жилийн хүүхдүүд дугуйлан маягаар юм явуулдаг. Тэр утгаараа би бол яаж ихээр 3 дугаар шатанд үзэсгэлэнт үзүүлээд улаан үдэд 10 жилд ийм сургалт явуулдаг. Ийм стендүүдтэй иймэрхүү юм гэдгийг харуулж яах нь бол нэг шинэ ажил юм гэж би бол дэмжиж байгаа. За ингээд шүүгчдийн гэрэл асаж үнэлгээ гарна. Шүүгчдийн гэрэл. За манайх бол хэрэглээний нөхцөлт гэдгээр дэмжиж байна. Нэг ногоон гэрэл, хоёр ногоон гэрэл,
3 ногоон гэрэл. 3 ногоон гэрэл юу гэсэн үг вэ? 3 дугаар шатанд өрсөлдөх хэрэгтэй боллоо. Тэгээ нүд чинь ягаад ногоон гэрлээр асахгүй байна? Баяраас улаан хайцсан бай. 3 дугаар шатанд өрсөлдөх хэрэгтэй боллоо. Гараачийн зохион бүтээгч маань өмнө нь манай нэвтрүүлэгт ер нь оролцож байгаагүй бүтээлээр оролцож байгаа. Энэ бол шинэлэг хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд зориулсан бүтээл санаа байгаа юм. За ингээд зохион бүтээгч Түмэнг тайзан дээр халуун алгадчлан дор ухтаа авцгаая. Түмээ. Орой минь хүргэе. Орой минь хүргэе. Сайн явж ирвүү? Ирхэн ч сайн явж ирлээ л дээ. Гэхдээ замдаа ганц нэг бүтлгүй явдал тохиолдоод. Юу тохиолдов? Миний гар маань муухан ажиллаж байгаа. Гэхдээ би хийсэн бүхнээ бүтээлийнхээ деталь болгоныг тайлбарлахад бэлэн байна. Надад танилцуулга байгаа. Энийг харж болно. Энэ фото зураг миний хиймэл гар бүрэн атгаж чадж байгаа. Яг одоо энэ гар маань ажиллах боломжтой юу? Оролдоод үзэх хэрэгтэй. Эхний командаар ажиллахгүй л байгаа юм. Тэрнээс цахилгааны нэмэлт их үүсвэргүүд зайгаар ажиллаж байгаа. Хүний хоолгоор өгөх командыг модуль руу дамжуулан серво хөдөлгүүрийг ажилуулна. Ойлголоо. Деталуудаа тайлбарлаад өгөөч. Ингэснээр утаснуудыг чангааж гарын хуруунуудыг ажилуулах юм. За тэр дөнгөж сая ажиллалаа. Би дуун команд өгсөн юм. Нэг гэдэг дуун командаар би гарын эрхий хурууг атгах команд болгон хадгалсан. 2-ын тоог дуудахад 7 хуруу атгагдана. 3-ын тоог дуудахад эрхий хуруу тэний. 4-ийн тоог дуудахад 7 хуруу тэний. Надад 3хан серво мотор байсан болохоор эрхий хурууны хөдөлгүүр дээр нэмээд ядан болон чигчийн хуруунуудыг холбосон юм. Ер нь чигчий болон ядан хуруунууд өдөр тутмын амьдралд их ховор ашиглагддаг байх. Тийм болохоор би эдгээр 3 хурууг холбож 5 гэсэн дуун командаар атгаж 6-гийн тоог дуудахад тэнийлгэнэ. Харин бүх хуруугаа нэгэн зэрэг атгах бол 7 гэдэг командыг ашиглаж 8-ийн тоог дуудахад эргүүлэн тэнийлгэнэ. Сайн байна уу? Наталья Вячеславовна. Өдөрдөгч багш уу? Тийм ээ, би багш нь. Нэг зүйлийг тодруулж хэлэх гэсэн юм л да. Түмэнгийн гар нь ажиллаж байсан. Одоо ч гэсэн хэрвээ сайн сонсвол хөдөлгүүрүүд нь ажиллаж байгааг сонсож болно. Ямар нэг юм дутаад байгаа мó, тижээл нь хүрэхгүй байгаа мó. Замд явж байхад тижээлх нь хэсэг салчихсан. Дараагийн шатанд бүтээл маань бүтээгдэхүүн болон хөгжиж бид хэрэглэгчдэд турших боломж олгох ёстой. Гэтэл одоо бүтээлээ задлчихвал цаашаа яах вүлээ? Бүх деталийг нь эргүүлээд өгсөрч болно. Эрхий хуруу ажиллаж байна харав. Дөнгөж сая эрхий хуруу тэнийлээ. Програм хангамжийн хувьд би жишээ өгөгдлүүд дээр суйрлан өөрөө бичсэн. Эрхий хуруу нь ажиллаж байгаа болохоор дараагийн шатнаас өмнө гүйцээж чаднаа. Тэгэд эн чи яад штэ. Эн чин статик зэнэг айгүй хамхан шатдаг байхгүй. Шатаач байгүйд. Гар мар ингээд ноос юмд үргэж байгаа нөгөө статик үрдэг штэ. Дөнгөж сая ажиллаж ил байсан да. Монголоор атга гэд командаа яг сургаад өгчвөл атга гэхэд галтыгаа өгдөл байхгүй. Тийм учраас яг хэрэгэлсэн борд болон юунуудаа бодвол яг нөгөө зарчмыг харуул ажилласан байх үндсэлтэй. Өөрөөр хэлбэл яг зүйл юмар явж байна. Роликууд нь хуванцар байна л да. Тэдгэрийг хүчнийхээр солих шаардлагатай байх. Тэгэхгүй бол атгалт нь сул байна. Шилэн аягийг илбэг дааж байгаа л да. Миний хувьд тэр механик хийстээр юу байна л да. Энийг зүгээр одоо яг хагарахыг зүгээр юм дугуй хэлбэрт л оруулж байгаа болохоос шүү дээ. Яг энэ мөчүүдийг угаасаа нэг нэгээр нь ингэж яах уг нь бол боломж байгаа шүү дээ. Механизмыг бол хийх боломж байгаа. Нөө зөвхөн хоолон тэр юм дээр л энэ мотордоо бараг захирагдаад энэ хийц рүү орсон. Хурууны үений нуглаасыг илүү өргөн хийвэл илүү чанга атгана. Би нэг л ховлийн дагуу нарийнаар хийчихсэн байгаа. Эхэндээ нэг иймэрхүү атгаж байхад нь би хэрчилтийг нэмж хийж өгöd ингэж атгах юм ер нь хүлээж ийсэн. Гэхдээ 3 дугаар шатнд тийм болгож ирэх боломж бий юу? Би энэ дээр бодож үзсэн. Одоо ашигласан материал маань тохирохгүй байгаа. Би шин түүхийд ашиглана. Интернетээс халуун усаар халаахад уян хатан болдог материалын тухай олж унссан. Тэрүүгээр ямар ч хэлбэртэй зүйл хийгээд зарцаахад бат бөх хатуу болдог. Тэрүүгээр хэрхэн хуруунуудаа хийх талаар тооцоолж байгаа. Тэр материалаа интернетээр захиалах худалтай байгаа л да. За ингээд хэдийгээр 100% ажиллаагүй ч гэсэн за энэ бүтээл санаа замдаа жижигхэн саатал гараад юундаа саатал гарсан Орос улбанаас оролцож байгаа оролцогчд маань
харж чадсангүй. Ягаад гэвэл яг уралдааны зохион байгуулагч хугацаанд гэж тарлаа л да. Манай Оросын холбооны улсаас Бурятаас оролцож байгаа оролцогчд маань шүүгчд мэдж байгаа бох те. Ердөө 2 цагийн өмнө улаан үдэс ирсэн. Дүнгэж хувцас үлдээ чи шууд тэмцээнд оролцож байгаа. Замдаа нэг деталь нэвдэрсэнгээ одоо бол засч амжихгүй байна гэдэг тайлбарт байгаа. За ингээд хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс зориулсан дуугаар атгадаг бүтээл санаа 3 дугаар шатнд тэнцвэг үү гэдэг одоо гэрлээ шийдэгдэн. За ингээд шүүгчдийн гэрэл. За миний хувьд бол механик хийсэн ерөөсөө хийдсэн ч тэр бэхлэгээний асуудлууд ч ерөөс нь ер нь шаардлага хангаагүй гэж үзэж байна. Нэг улаан, нэг ногоон. За механик хийс дээр сайн зөвлөгөө аваад тэгээд ямар ч юм унгаахгүй атгадаг болгоод өөрчлөлт. Баярлалаа. Би интернетээс бүтээлийнхээ гарын сав руу хийх шин төрлийн материал захиалах бодолтой байгаа. Ингэснээр атгалтын чанар, жим барих чадварт өөрчлөлт орно гэдэгт итгэж байна. Мөн бүтээлийн програм хангамжийг сайжруулах шаардлагатайг биелүүлнэ. Түүнээс гадна серво хөдөлгөөрүүдийг шүүгчдийн зөвлөсний дагуу хүчнийхээр солих хэрэгтэй болох юм байна. Бас хамгийн чухал нь шилэн аягыг чанга хатгах болох. Баярлалаа. Амжилт хүсье. 3 дахь шатны шалгаруулалт дээр уулзцгаая. Танд мөн баярлалаа. Баярлалаа. Ерөнхий идентэтгэгч шин бүтээл шилдэг санаа шийдлийг дэмжин хөгжүүлэгч Newcom Group. Бүтээгч залуусыг дэмжигч, үндэсний шилдэг үйлдвэрлэгч Монгол Базальт компани. Залуу зохион бүтээгчдийн аяллаа хөтөж New Jolchin Tour компани.